100 гаруй жилийн түүхт Улаанбаатар хотын түүхэнд орсгол барилгын нэг. Олон түмэнд өндөр хөршөө хэмээн алдарсан энэ сайхан байшин зан одрын нэрэмжит төрсөлт хурлын музей байрладаг. Ингээд бүгдээрээ энэ музейгээр зочилцгоё. Мянгасын 161 онд Улаанбаатар хотно улсын их дэлгүүр байгуулагдаж өндөр хоршоонд байрлаж ирсэн дэлгүүр маань тийшээ нүүж 1966 оны хүртэл энд номын сан, номын дэлгүүр, урчуулын урлан бүтээгдэхүүн байжгаад 1966 онд Дүрслэл урлагийн музей байгуулагдсан түүхтэй. Дүрслэл урлагийн музей 1995 онд Монголын анх тугаар өндөр богд зан үзрийн нэрэмжит болсон. Ингээд би та бүхэн өмнө зан үзрийн нэрмж дурс урлагийн музейн ерөнхий захирал урлаг судлалын ухааны доктор хадагтай профессорхийн байгуулмаг өрн танилцуулж байна. Дурслэл урлагийн музей хамгийн гол онцлог нь яг дурслэл урлагийн одоо тэр их дахин давтагдшгүй ур хийц сайтай энэ бүх үзмрүүдийг одоо цуглуулж байгаа. Тэгэхээр эндээ бол одоо тухайн үеийн одоо цуглуулсан байдлаас ингээ харахад бол ихэнхдээ одоо нөгөө бид нар одоо ярьдаг шүү дээ шашны урлаг гэж яриад байдаг тийм нийт үзмрүүдийн дийлэнх нь ерөнхийдөө шашны урлагаар одоо дамжиж орж ирсэн. А тийм шашны урлаг доторх тэр дүрслэлийн гайхамшиг байна тийм тэр цохомжийн шийдэл байна өнгөний цогцол гэсэн яг энэ одоо урлагийн бүтээл талаас нь илүү одоо үзмрүүдийг цуглуулж одоо бүрдүүлэлтээ хийх ийм одоо арай өөр юм тийм танаа музейн танилцуулгатай танилцж байхад бол ганд нэгчлийн хийдээс их олон үзмэр ирсэн байлээ. Дээр нь манай эртний өмнөх 4000-аас нэг 10000 жилийн өмнөх алдууруудаар нэлээд их олон бүрдсэн. Өндөр гэгэний маань өөрийнх нь гараар одоо тийм ээ зутхуурын аргаар хийсэн алдартай сайхан бүтээлүүд бас энд байдаг. Ялангуяа одоо уугуурын үеийн, хүрлийн үеийн их олон алдууруд за буган хөшөө хүн чулуун хөшөөнүүдийн цуглуулууд бол бас энэ музейд байдаг тийм ээ. Тэгэхээр ер нь музей хэр хилчнээн танхимтай онцлог танхимуудын бас дурдвал Дүрслэл урлагийн музей бол одоо 10 үзэсгэлэнгийн танхимтай байгаа. А нийт одоо нэгж үзмэрийн тоо гэх юм бол 16800 гаруй үзмэртэй. А тэгэхээр энэ маань нийт одоо манай одоо Дүрслэл урлагийн музейг бүрдүүлж байгаа үзмэрийн тоо 16800 гаруй юм одоо үзмрүүдтэй. За ингээд энэ үзмрүүдээс үндсэндээ одоо яг нийтэд үзмрийн танхимд ард түмнийхээ хүртэл болгож байгаа бол 10 танхимаар үзмрүүд үзүүлж байгаа. Яг энэ дээр бол нийт үзэгчдэд үзүүлж байгаа хувь нь бол одоо нөгөө 16800-тайгаа харьцуулах юм бол нэлээн юм бага одоо 10% ч баг хүрхгүй шүү юм одоо үзмрийг дэлгэж тавьсан байна. Энэ нь бол яг хаа нөгөө зай талбайхаа багтаамжнаас бас шалтгаалж байна. Олон уран сайхны кино, баримт кинон дээр гисэн гарсан. Нөгөө нэг 5 метрээс ахуулаад нилээд урт хэмжээтэй том зэгт намлууд тийм ээ тэр бүх цуглуулга бол танад хадгалагддаг гэж би сонсч байсан. Тэр ер нь нийтэд хэдэн удаа дэлгэгдсэн бол танилцуулагдсан болоо. За манай музейд одоо яг зэгт намл буюу одоо торгон зургийн одоо аргаар хийсэн дөрвөн том зэгт намл байна. А энэ бол одоо хамгийн том хэмжээ гэхэд одоо өндрөөр 16 метртэй 12 метр тэгээд а энд бол хадгалалт хамгаалтынхаа төвшөнд бол бид нар одоо яг сан хөмөрхтөө агаар чийгшил дулаан бүх юм тохируулад ингээд хадгалахын хувьд бол маш сайн хадгалж байгаа. За энэ маань бас хоёр чуда дэлгэгдсэн. Хоёр удаа дэлгэгдэхэд бол бас дэлгэхээс өмнө бид нар энийг яаж дэлгэх вэ? Одоо тэр том юм чинь гадаа дэлгэхэд нэг хүчтэй салхинд бол одоо баг нэг салхи шүрхтэл зарим одоо нөгөө торгонууд маань бүр ижрээ нөгөө үжрээд хуучирц учраас урагдах одоо нөгөө гой зэгт намлын хатамлынх нь одоо хатгаас энтер нь ханзарх энтер гэсэн юм маш их юм аюултай эрсдэлттэй эрсдэл өндөртэй байдаг тийм. Тэгээ нэг бид нар дэлхийн өмнө очроон бурхныг бид нар бүтэн одоо арлаж арлан гэдэг маань нөгөө хамгаалт хийж байгаа. Тэгээ бүх татлага олснуудын бүхлэх гэх мэт ийм одоо зүйлүүдийг бол ингэж хийсэн тусгай байр бэлдэж хүн өргөнд бас нэг дэлгэсэн шүү дээ. Бэлтжээж энийг ингэж хүмүүст одоо үзүүлэх юм уу эсвэл баримтжуулж авах ч юм уу тийм байдлаар. А тэрнээс биш байнгын үзмэрийн танхим дэлгэж үзүүлэхэд бол
боломж бол маш бага. Яг тэгвэл тэр зэгт намлууд чинь нөгөө хүндийн жингээр доош айгуух ингэж одоо өлгөөтэй байх тусам доош ингэж дарагддаг. Тэгэхээр доош ингэж унах тусам нөгөө хүндийн жингээр нөгөө хатгаас аянууд нь одоо ханзрах тийм ээ гих митийн ийм одоо эрсдэл маш их өндөр байдаг учраас энийг бол яг зөв гормонд нь хадгалаад яг шаардлагатай үед нь бол баримтжуулах үедээ ёстой яг бүх юмыг одоо тохируулсан одоо нэг стандартын шаардлага хангасан одоо газарт бүр зориуд энийг дэлгэж ингэж баримтжуулж авах боломжтой юм бол гэж би боддгий шүү дээ. Би ягаад энийг ярьж байгаа нэгтэр бол бидний дээд үеийнхэн бол үнэхэрийн гайхалтай авьяастай тийм ээ урлан бүтээчлэлд байж эдгээр маань маш их сайхан үлдээсэн байсан. Хойч үедээ бид нэр яаж үлдээх вэ? Яаж үзүүлэх вэ гэдэгт би нэлээд анхаарал тавьсан. За энд байж байгаа хуучны эд үлгийн зүйлс үзүүрүүд төр сэргийн цосрол хэр явагддгөө. За эхлээд барилгынхаа тухай ярья. Барилга дээр бол манах мэрэгжлийн хандлт гэх мэт одоо мэрэгжлийн одоо архитектур тийм ээ бүх газруудад энэ одоо музейн одоо барилгын насжилт цаашдын одоо энэ музейн одоо энэ барилгын одоо ирээдүйн талаар бол маш олон удаа яригдчихсэн. Тэгэд 1913 онд одоо худалдааны зориултаа баригдсан энэ барилга маань харин хаа очиж их чанартай баригдсан. Тийм бас нэг ийм домог байдаг л да. Зарим түүхтэр бол 1905 онд Оросын худалдаач энэ байшин бариулсан юм лээ гэдэг. А одоо өөрөө ч яриагаар бол 1913 онд Германы худалдаач бариулсан. Тэр үедээ тухайн үедээ бол нөгөө энэ доотлын подвалын тэр хэсэгт нь бол тэмээтэй ачаанууда шууд оруулж ирдэг байсан гэж ийм тэмдэглэл хүртэл байдаг юм лээ. Тэгэхээр та нар ер нь яг хэдэн онд энэ байшин манд баригдсан гэдэг түүхийн талаас зөв тогтоож чадсан уу? Энэ ер нь анх одоо төрөлхөрлийн музейн барилгын түүхтэй холбоотой янз бүрийн материалууд дээр 1905 онд Оросын худалдаач баригдсан гэсэн тоогоор бол явж ирсэн. А тэгээд сүүлийн үеүүдэд бол одоо 20-р зууны ихэнх үеэр Монголын газар нутгаар явж ирсэн судлаач эрдэмтэд тийм ээ дин одоо авсан гэрэл зургууд маань одоо энэ одоо цахим орчин гэх юм уу бүх юмнууд одоо харилцсан одоо нээлттэй болоод янз бүрийн тэм зургууд номон дээр маш ихээр хэвлэгдэж гарч ирж байна. А энэ хэвлэгдэж гарсан номнууд дээр ингээ харахад 1913 оны одоо Монголоор явсан одоо гэрэл зурагчдын юм гэрэл зурганд манай музейн барилга бол орцсон байна. Тэр 13 оны зурган дээр тэр барилгын гадна талаар яг барилга баригдаж байгаа одоо нэг юм төмөр янз бүрийн юмнууд ингээд нэг босгоцсон байдаг шүү дээ тий. Тэгэхээр яг 13 оны тэм зурган дээр энэ маань баримтаар үлдсэн байна даа. Энийг болохоор Улаанбаатар хотын одоо музейн бас эрдэм шинжилгээний ажилт нь очоод нэлээд сайн судлаад их хөөрхөн юм бүр дүнэлт бас гаргацсан байна. Тэр нь ч гэсэн бидэрт бол бас айгүй хэрэг болж байгаа. За бид хоёр бол зэгт нам бол торгон зургийн танхимд байж байна. Тэгээ энэ танхимд байгаа үзмрүүдийн онцлог бүтээлүүдээс нь хэлж өгөөч. Ер нь танаа музейд орж ирэхдээ ямар бүтээлүүдээр илүү их тогтож үзүүл хүний сэтгэлд хүрэх юм болоо. Онцлог үзмрүүдээс нь талаар давчхан ярихгүй юу. За энэ танхимд байгаа бүтээлүүд бол одоо бас их учиртай. Тий. За яагаад учиртай гэж ярьж байгаа гэхээр торгон зураг бол одоо манайд бас танка зургийн танхим гэж байгаа шүтэн зураг. Танка зураг бол одоо торгон зураг хоёр бол зохиомж тийм ээ. Зохиомжийн хувьд бол ерөнхийдөө яг ижил зохиомжтэй гэдэг. А зөвхөн материалын ялгаа гэдэг хэрэггүй. Материалын ялгаа гэхээр танка зураг дээр одоо дандаа эрдэс бодисттэй 9 эрдний одоо гоё одоо нэг шорон одоо минерал байгалийн гаралтай бодгаар одоо зурж байгаа бол зэгт нам дээр энэ бүх зүйлийг дандаа торгоор хийдэг. Торгоор. За тэгээ торгоор хийж гэн гэдэг маань одоо энд одоо нөгөө ерөнхий зураачийн одоо гаргаж байгаа одоо зурганаас гадна нөгөө уран үйлч эмгтээчүүдийн жинхэнэ одоо нөгөө уран нарийн одоо ур чадвар ингэж одоо шаарддаг ийм одоо зүйлүүд байна. Тэр жижигхэн деталь болгоныг нэг бүрчлэн эдэр маань бүр ингэж одоо цардаж тийм ээ нааж тэгээ тэрийг нөгөө үзмрүүд дээрээ тавиад дандаа бүгдээр ингэ нэ одоо зээглж ингэж одоо энэ зэгт намлын урлаг маань одоо үүсч бий болж байгаа. А тэгээд энэ зэгт намлын бас нэг онцлог бол энэ маань жишээлбэл бид нар чинь нүүдлийн соёл иргэншилтэй ард түмэн учраас одоо нүүдэл судал хийхэд бол ер нь нүүдэл чинь өөрсдөө хамгийн
хэрэгтэй зүйлийг л авч нүдэг. А тэгэхээр бид нар бол одоо нэг суурин солир өршөлт ардмас ялгаатай нь юу гэхээр одоо бид нар ч ингээл Европ янз бүрийн одоо хошиг киноныг үзэхэд тэдний гэр орны тавилга ямар тийм сонгодог юмсэр бүр юм байхад бол манай нүүдэлчд бол хизээч тийм тавилганы шаардлага байхгүй. Яг амьдралд юу чухал гэдэг тэрийг л авч нүдэг тий. А тэгэд энэ дэр би юу хэлэх гэдэг юм тэгэхээр зэфт намл манал жишээл юм бол одоо танка зургуул бороо орлог гэхэд одоо будаг нь одоо нороод одоо урсчихна тий. А тэгэхэд торгон зург маань хөрх ингээ бас хойлоод аваад явж байна. Тий. За бороо орлог гэхэд яг зур будагны одоо давны торгоных нь зарим нэг одоо будаг жоохон урснуу гэхээс биш энд бол одоо тийм ээ бүр одоо урсаад алга болчих юм багхгүй. Зөвхөн хүн байржил хайчилж урдгуул юм бол энэ маань шууд урагдхгүй. Тэгэхээр энэ маань нүүдэлчдэд бас энэ зэгт намлын урлаг маань бидтрийн одоо байгаль цаг уур энэ нөгөө соёл иргэншилт бас их юм тохирсон зүйл байгаа да. А тэгээд дээр нь түрүүн бид хоёр ярьсан нөгөө 16 метрийн урттай одоо манад чинь дөрвөн янзын одоо зэгт намл гэж. Тэр зэгт намл дээр бид нар ингээд нөгөө реставрац хийгээд артлын нарлаад ингээд янзж хахад тухайн үед яг тэрэн дээр би өөр бас ажиллаж байсан. Манайхаас юм 3 хүн ажилласан. Тэгэхэд надад ямар сэтгэл төрж өссөн гэхээр энэ зэгт намлыг хийхэд одоо тэр том зэгт намлыг одоо ямар хугацаагаар яаж хийх вэ? Яасан ууггүй ямар их төвчээр вэ? Тэгэхээр энэ төвчээр тэр одоо үйлч эмгтээчүүдээс гарч байгаа шалтгаан нь бол одоо юу гэж бодъё? Би зөвөр өөрөө хийж байгаа юм. Одоо энэ бурхныг одоо бид нар одоо ингэ сайхан үйл уран ингэ хийчих юм бол одоо юу гэдэг? Хойд насандаа одоо тэр деважинт очих бидрийн одоо хийсэн нүгэл хилэнц одоо багсан ч гэдэг юм уу? Бас давхар нэг тим одоо нөгөө хүмүүсүүдийн одоо нөгөө нэг тэр хувь хүний одоо нөгөө шүтгэх тэл итгэл үнэмшил энэ бүх юм бас энэ нөлөөлдөг байх гэж бүр бодогдохоор тийм одоо зүйлээ та. Жишээлх юм бол одоо манай энд одоо цагийн үрдний хот мандал гэдэг энэ одоо бүтээл юм. Энийг ингээд бүр нарийн ингээд харах юм бол энэ дотор нь бүр ингээд бүр жижигэн шоргоолжин одоо сувдыг ингээд бүр хэлхээд хийчихсэн. За тэгээ энэ зээгүүд маань зэг гэдэг маань бол одоо орчин үеийн хэлгээр бол бид нар нөгөө контр зураас гэж ярьдаг шүү дээ. Контрлох гэх. Тэгэхээр энэ зэг чинь яг контр зураасаа л хийж ин гэсэн. Тэгэхээр ямар үед нь бүдүүн одоо зэглж хийх үү, ирчилж ямар газар нь нарийн хийх үү гэдэг маань нөгөө баг нөгөө зэгнийхээ нарийн бүдүүнээр нөгөө асал орон зайг нааш нь цааш нь хөдөлгөх юм уу. Яг хөө энд нөгөө мэрэгжлийн одоо зүгээр үүднээс ярихад ийм байна даа. Зэгт намлын урлагийг хөгжүүлсэн манахаас өөр ямар улс орн байдг вэ? За энэ маань ерөнхийдөө одоо Аз дорн дахины одоо арт өмнөдтэй холбоотой. А гэхдээ манахаас гадна бол одоо төвдөд бол ерөнхийдөө одоо манай энэ танка зураг зэгт намл бол одоо энэ төг төвдөр дамжиж ирээд Монголд өөрсдийнхөө одоо хөрсөн дээр тийм ээ одоо суулгаж тийм одоо шууд одоо авахгүй. Энийг өөрсдийнхөө одоо бүх одоо зүйлтэй тулгуурлаж, суйрлуулж, өөрөмшүүлж ингэж авч штэ. Тэгэхээр энэ төвдөд бол одоо яг зэгт намлын урлаг бол бас ингэж байна. Ер нь одоо гол энэ зэгт намлуудыг бол одоо Монголд л ер нь үзэндээ. Орчин үеийн хүн төрөлхтний соёлын хэлбэр болсон музейгээр аялах, музей үзэх энэ бүр бие даасан соёл болсон байна. Тэгэхээр таны хувьд танаа музейд ирж байгаа үзэгчд маань юунд илүү анхаарвал болох вэ? Юуг илүү үзвэл тааламжтай болох вэ? Яг ингээд музейг ирж сонирхож байгаа ингээд хүмүүсүүдийг ажиглаж байхад дотор нь яг зөвөр англиж болно л та. Англиад ингээд харж байхад бол ихэнх хүмүүс ерөнхийдөө нэг юм шашны буддын ч гэдэг юм уу те. Жишээлбэл одоо цагаан сарын дараахан хүмүүс ингээд энд орж ирж энд одоо өлгөөтэй байгаа одоо бурхад шүтэн зургуудад их одоо ингээд мөргөл бүр яг ийм нэг зүйл ажиглагддаг. А орчин үед бол бас залуучууд маань бас музейг бол нэлээн ингэж сонирхож үзддэг болчиход байгаа. Тэгэхээр энд үзэгчт маань бас юу юг яаж яаж сонирхож чана гэдэг маань тухайн хувь хүмүүсийн өөрсдийнх нь сонирхол байгаад байгаа тий. А гэхдээ занадрын нэрэмжит төрөл хурлын музейд орж ирэхэд одоо би одоо хувь хүнийхээ зүгээс ч юм уу тийм ээ. Эдэр маань юуг илүү анзаараасаа юуг илүү ойлгоосаа гэж одоо хөстдөг вэ гэхээр одоо энэ төрөл хурлын музейд байгаа үзмэр бүтээлүүд байна. Яг үзмэр гэхээсээ илүү урлагийн бүтээл гэж ярил илүү
одоо юу гэдэг юм одоо нэг юм тансаг тийм ээ энэ сайхан зүйлүүдийн одоо энэ өнг байна зохиомж байна хэлбэр хээц тийм ээ хэв маяг энэ бүх юмнуудыг илүү дүрслэхийн урлаг талаас нь илүү харж ойлгоосаа гэж боддгийн танад орж ирсэн үзэгч за нэг энэ үзэгч үзмэрийн өмнө илүү их цагийг өнгөрөөд гим да гэсэн тийм одоо үзмөрүүд байл ямар ямар үзмөрүүд байна миний одоо жишээ нь хэлэх гээд байгаа зүйл жишээ нь манай шарвын агуу шарвын нэг өдөр гүний баяр гэх тийм энэ бүтээлүүд байна жишээ нь за балдуугийн шарвын хувьд бол арт түмэндээ марзан гэсэн одоо нэрээр их алдартай марзан шарв гэдэг яриа бүр ингэ хөвшөөс орцсон ба. А тэгэд марзан шарвын одоо бидэнд үлдээсэн хит хитэн бүтээлүүд байна. А гэхдээ энэ бас зарим тохиолдолд бол одоо авторын бас янз бүрээр хүмүүс бас яриад байдаг. А гэхдээ бид нар бол одоо энд бол марзан шарвын одоо гол хоёр бүтээл бол Монголын нэг өдөр үрс гарч байгаа гэсэн үндсэн хоёр том одоо бүтээл байна. А мөн одоо 8 дугаар богж авсан том ботогт түүний одоо а дондог дулам улсын их дагн тийм ээ хатан дондог дулам энэ хоёр хүний хөргийг хийсэн ийм одоо ажлууд байна а Монголын нэг өдрийг бол хүмүүс бол ер нь Монголын ард түмэн болон гадаад ч гэсэн одоо мэдхгүй хүн ер нь бас их байхгүй болж байгаа энэ дэр юг ажиглаж байгаа гэхээр бид нар Монголын нэг өдөр бүтээлээс бид нар юг олж харах вэ гэхээр энд бол Монголын бүхэл бүтэн соёл зөвхөн нэг зурганд хадгалагдаж байна энд бол бидний ерөөсөө хормын зан үйл бүр оршуулгын зан үйл тийм ээ за тэгээд эскигээ яаж хийх вэ тий яаж адуу малад хамгалах вэ за тэгэл одоо шарын шашин буддийн шашин одоо нөгөө тэнгэр шүтлэгтэй бөөгийн шашин за тэгэл бүр газар тариалан эрхлэх ангөрөө хийх тийм ээ тэгэл нүүдэл энэ бүх одоо ясаншилтай холбоотой маш олон одоо зүйлийг нэг дор одоо бид нар ингэж ярьдаг шнь Монголын нууц тавчиг маш олон талаас нь хүмүүс одоо судалж Одоо маш их олон энүүгээр амьдэрчин шүү дээ тий. А яг тэрэн шиг Монголын нэг өдөр дотроос бид нар судалгаа хийх юм бол энэ маш их олон талын зөвхөн одоо хормын зан үйл гэхэд чинь бүхэл бүтэн бие даасан том соёл явж байна тийм ээ. Тэгэхээр энэ бүх зүйлүүдийг маань Монголын нэг өдөр дотроос бид нар уншин олж харж байна. Тэгэхээр энэ маань ерөнхийдөө юу гэж юм гэхээр үзэгчдэд энэ бол маш их тийм хүртээлтэй, танин мэдхүү, соёл бүх тал дээр энэ маань одоо маш их юм чухал бүтээл байгаа даа. Тэгээ нэг одоо зүгээр яг зурсан шийдлийн хувьд ч гэсэн монголчууд чинь нэг юм бүгдээрээ нэг хэр хөдөөгөр сайхан тараад ингээд нүүдэлдэг нүүдэлч юм. Ийм одоо соёл иргэншилтэй арт юм байдаг. Тэгэхээр Монголын нэг өдрийг бид нэгээд бас нэг хөдөө айлууд чинь нэг хойдлынхаа нэг даван дээр гарчаад нэг дуранга байрдаг ч юм уу тий. Тэгэл за тэднийх зачин ирж байна тэнд за үнэ тулн нийлччихгээл ингээд яг гарын алган дээр байгаа юм шиг тэр орчин ингээд мэдэрч хардаг тий. Яг тэр шиг Монголын нэг өдөр маань яг нэг хавтга тэр энэ олон үйл явдлыг яг ингэ нэгэн зэрэг болж байгаагаар ингэж хийж өгсөн баг. Энэ бол маш их тийм сонирхолтой шийдэл. Маш сонирхолтой шийдэл байгаа тий. Тэгэхээр энэ маань хоорондоо энэ олон бүжгсэн дүрслүүд маань хоорондоо юу гэсэн ингэж булаацалдаж ноцолтдгөө. Тэгэхээр энэ маань яаж юм гэхээр зураач маань энийг хийхдээ бүх юмыг одоос тооцоолж тооцч хийж ингэ гэсэн. Тэгэхээр гадны хүмүүс ч гэсэн хурж ирэл ингээл хардаг энэ яаж байгаа энэ ямар үйл явдал болж байгаа юм гээл тий. Тэгээд бид нар одоо өдөр унсан мах авдггүй гэсэн нэг юм хиллэг байгаа дээ. Тэгэхээр энэ дэр бол яг нөгөө оршуулгын зан үйлийг нэг хэсгийн газар ингээл тэгэл энэ маань ерөөсөөл нэг даваа гүвэний наан цан ингээл болж байгаа үйл явдал байх чинь тий. Тэгэхээр энэ юмнуудыг яг одоо бүр ингэж тогтцож уншина гэдэг. Бид нар бас нэг зургийг уншина гэд уран бүтээлч яриад байдаг тий. Тэгэхээр энийг бол зөөр ингээл нэг юм тойроод өнгөрөх биш тухайн тухайн бүтээлд байгаа бүх зүйлүүдийг уншиж ойлгохыг хичээх хэрэгтэй байгаад байна тийм. Монголын нэг өдөр гэдэг энэ зур хэрвээ нууц ш бол ямар үнэтэй байдг юм бол улс ер нь хідэн төгөргөөр үнэлсэн юм бол энэ дээр бол яг ярахад одоо нөгөө үзмэрийн зэрэглэлүүд маань яригдчих эхэлнэ. Одоо улсын хэмжээний одоо 200 гаруй хосгүй үнэт гэдэг үзмрүүдийн юм жагсаалт байна.
За энэ үзмрүүдийн жагсаалт дотор одоо төрөл хөрлийн музей бол гэс бол нийт 71 бүтээл хосгүй үнэт зэрэглэлт. Хамгийн их олон. Тий, ер нь тэгэхээр хосгүй үнэтийнхээ бүтээлийн тоогоор бол манайх бол бас нэлээ одоо юу бараг 1-дүгүрт орж байгаа гэсэн. А мөн үзмрийн тоогоор ч гэсэн музейн нийтэд харьцуулахад бас их дээгүүр ордог. А тэгэхээр энэ дээр нэгэнт хосгүй үнэтгээд үнэлсэн байна. Тэгэхээр энэ манд бид нар бол бас ингэ нэг юм бүр нэг юм үнэлэгдэшгүй. Тэгэхээр энэ хосгүй үнэт үнэт гэсэн зэрэглэлт орулж байгаагийн маш том давуу талууд байна. Тэгэхээр энд нь бол бас одоо хосгүй үнэт үзмөр бүтээлийг одоо олон нийтэд сурталчлахтаа яах вэ, тийм ээ? Одоо янз бүрийн одоо нэг худалдаа арилжааны зориулалтаар ашиглахад яах вэ? Тэргээ бүх юмнууд нь юм ингээд заагдцсан байдаг хөө. Тэгэхээр энэ маань ямар нэгэн байдлаар энэнд тогтсон нэг тийм хэмжүүр тавьж байгаа гэсэн үг хөө. Хэмжүүр тавина гэдэг маань энэ маань ер нь цаашдаа ингээд харахад бол хадгалалт, хамгаалалт, тийм ээ? Энэ бүх юмнуудад бол шууд ингээд одоо нөгөө нөлөөлөлөө өгдөг юм байна. Одоо үзмэрийн хамгийн ихнийх нь бол манай эртний өмнөх 4-10 дугаар 4000-аас 10000 жилийн өмнөх үзмрүүд гэдэг. Тэгэхээр энэ үзмрүүдийн талаас танай энэ музейд байж байгаа ямар үзмрүүд байна? Сонин судмаас нь хэлж өгөөч. За, яг бүр эртний урлагийн үзмрүүд гэж ярих юм бол манай дээр бол бас юу байна? Ер нь хөрлийн үеэс эхэлсэн одоо үзмрүүд байна. Хөрлийн үеийн одоо хөрөл ээлт байна. Энэ бол манай нөгөө 71 хосгүй үнэт үзмэрийн одоо нэгд зүй ясаар орсон хосгүй. Одоо хөрөл ээлт байна. А тэгээ ер нь ингээд эртний урлагийг ингээд хараад ахад одоо хадны зураг байна. Чулуун цэвсгийн үе гэл ингээд явахад энэ эртний урлаг дотроо хөрлийн үе, хөрөл зэвсгийн сүүл, төмөр зэвсгийн одоо төр үе, энэ үеийн одоо археологийн малтгаар гарсан олдуур зүйлүүд маань одоо ур хийц энэ бүх зүйлүүд дээр бол маш гайхамшигтай. Маш гайхамшигтай. Дайлангийн хөрлийн үе юм тийм ээ. Хөрлийн үе бүхэл бүтэн бие даасан амтны дүрст урлаг гэд тэр чигээр явж байна. Энэ бүр хүлэн зөвшөөрөгдсөн. Тэнд бүр дэг канон хев хийц завар бүх юм нь юм тогтцсон юм зүйлүүд байна. Тэгэхээр одоо сүүлийн үед ерөнхийдөө хөрлийн үе гэдэг. Одоо манай археологчдын судалгааг хараад хад хүннүгийн үеийн олдуурууд маш ихээр гарч ирж байна тийм ээ. Тэгэхээр яг энэ үеийн олдуурууд бол ур хийц зохиомж шийдэл материал бүх юмараа одоо бүр гайхамшигтай юм зүйлээ тэгж байгаа. А манай эртний урлагийн танхимд бол одоо тэр хөрөл илт байна. За хөрлийн үеийн янз бүрийн одоо олдоруудаар одоо бүхэл бүтэн одоо бүр нэг витрин дүүрэн одоо тийм үзмэртэй байна. Төмрийн ихэнх үе талбагдах одоо буган чулуу. А буган чулуу дээр надад нэг юм яа гэвэл би өөрөө яг энэ талаар судалгаа хийж яг энүүгээрээ бас докторын сэтө хамгаалсан болохоор гадны ингээд жуулчдын ингээд анзарч хад бидрийн яг нөгөө гайхуулах янзэр юмнууд байна штэ. За бид нар мэдээж зан назар одоо шаарав одоо энэ торгон зураг танка зураагаараа угаасаа ингээд гайхуурдаг те. А яг эртний урлагийн танхим дээр очихоор нөгөө буганчлуу бол тэр чигээр одоо нүүдэлчдийн одоо дэлхийн одоо соёлын өвд одоо бий болгосон маш том юм хов нэмэр байгаа байхгүй. Ер нь манай үзмрүүд бүгд л тийм баа та. Тий. А энэ дээр зөв миний нэг жоохон ингээд юу дотроо жоохон ингээд нэг Гонсож гэдэг юм уу те. Тэгэхээр одоо дэлхийн нийтэд одоо дэлхий дээр одоо буган чулуу одоо чинь олноор гарч ирж байна. А гэхдээ энэний гол цөм нь одоо манай өдрийн өнөөдрийн оршин амьдарч байгаа Монголын газар нутгийн дээрээс одоо дийлэнх нь болж байгаа хөөхгүй. Тэгэхээр одоогийн байдлаар бол сүүлийн үед чинь бас их манай судлаач нар их олон сайхан номнууд гаргасан 2500 гэд тоологдчих эхэлж байгаа хөөхгүй. Тэгэхээр 2500 гэл энэ нь бол тэгэл хэр хөдөөнө яг ингээ сайхан байрлцсан энийг одоо манайхан одоо бүгдээр хамгаалаад хадгалаад ингээд явж байна. А манай төршлөхийн музейд болохоор буган чулууны яг ийм хиймлэр хийсэн нэг л баримл өгдөг байхгүй юу? Тийм. Тэгэхээр би энэ дээр юу хэлэх гээд юм хэр төршлөхийн музейгээд бид нар нөгөө тайлбар хийхдээ бас энийг их гоё тайлбарлаж ярьдیں۔ Тэгэхээр энд бас нэг ийм бүтээлийг авчирч ирж баг ингээд тавьмаар санагддаг юм уу те. А мөн хатны зургууд байна. Хадны зураг бол манайх бол дэлхийд ерөөсөө номер 1 баялагтай. Одоо бүр амьд нөгөө байгалийн ил галерей гэж бүр хүртэл ингэж яригдаж байна тий. Тэгэхээр энэ бүх зүйлүүдийг бас нэлээд бодлоготойгоор үзмэрийн одоо нөгөө төлөвлөлт тийм ээ үзмэрийн цуглуулгын төлөвлөлт гэж байна. Энэ төлөвлөлтөндөө бүр энийг бүр бодлоготойгоор оруулж ирэх юм бол илүү музей дээр ингэж үзэнгүтээ за Монголд ийм байдаг юм. Энийг яг тэр начиж тэр нутагт нь очиж үзье гэж нөгөө гадны жуулчдыг одоо тэгж татах хэрэгтэй санагдаад байна. Тийм ерөнхийдөө бол буган чулуун хөшөө
хүн чулуун хөшөө хатны одоо сүр зургаар бол Монгол бол үнэхээр давтагдчихгүй. За ялангуяа буган чулуун хөшөө бол ингээд Монголоос гараад Монгол голомт нь байлаа гэхэд өөр Монголд маш бага байна. За хойшоо Оросд бол цөөхөн олдсон. За Шинжаан уугурт баг зэрэг байна. Ингээд цаашлаад нэг Герман, Унгар хүртэл байж байгаа. Элба хүртэл те. Одоо аргагүй л монголчууд тэр хүртэл явсан байна. Гэхдээ тэнд бол маш бага. Миний олж ирсэн, олж уншиж ирснээр бол нэг 2000-ад орчим гэсэн. Тэгвэл энэ улам нэмэгдсэн байна. Тэ мэ? А дэлгэмэл энэ хатны сүг зург бол бүх бүтэн уул байна шүү дээ. Тэр чигээрээ. Тэгээ энийгээр л ерөөсөө бид энийг л хамгаалах хэрэгтэй юм байна. Тэгэхээр байгаль бол тэр чигээрээ бид нарт мүзий болцсон байхгүй. Монголын байгаль. Одоо бүр энэ Монгол нутагт оршин амьдарч ирсэн тэр өвөг дээдс энэ Монгол гэдэг үндэснээс өмнөх одоо хүн тэрнээс өмнөх нь юу байдгийг энэ бүх зүйлүүд бол байгальтай зохицож нөгөө нүүдлийн тэр ахуй амьдралтай зохицож өөрсдийнхөө амьдралыг бүх талаар дүрсэж тэр бүх зүйл нь өнөөдөр бид нарт бол түүхийн хосгүй ийм сах үзүр ерөөсө байгаль тэр чигээр Монголын байгаль бол тэр чигээр мүзий гэж би ойлгодог. Тэгэхээр тэр зүйлийн дээс бол танаа мүзэд бол ялангуяа тэр хөрлийн үеийн дурсгал. Тэгээ хоёла хосгүй үнтийн талаар ялангуяа одоо өндөр гэгээнийхээ бүтээлээ танилцсан тулд өндөр гэгээнийхээ танхимаар ч гэдэг. За тэг. Монгол улсын хэмжээнд 200 гараа хосгүй үнт бүтээл байдаг. 16 дугаар зууны үеийн цутгарын урлаг. Энийг бол одоо төгс хийсэн хүн бол манай өндөр гэгээн зан үзэр. Тэгэл өөрийнх нь одоо хамгийн шилдэг бүтээлүүдийн дээдс юм танд байдаг. Язгуурын таван бурхны дөрөвний энд байж байна. Өөрийнх нь гараар урлсан суврагн байж байна. Дэлхийд хосгүй цагаан дарих маань энд байдаг. Өндөр гэгээний энэ цутгарын урлагийн талаар ер нь өндөр гэгээний бүтээлийн талаар нэг давчхан ярьж өгөхгүй юу? За Заназрын нэрэмжит дүрслэх урлагийн музей одоо гол нэрийн хуудас болсон. А тэгэхээр энэ маань зөвхөн бас музейдээ төдийгүй дэлхийд одоо нэгэнтээ одоо өндөр гэгээний бүтээлүүдийг хүлэн зөвшөөрсөн. Одоо яг ийм цаг үе байна гэсэн үг тий. А тэгэхээр манай музейд өндөр гэгээний бас нилээдгүй бүтээл хадгалагдаж байгаа. Өөрийнх нь одоо нутрийн бүтээлүүд, мөн одоо өөрийнх нь сургууль диг хийцэн гэсэн үндсэндээ Заназрын бүтээлийг дотор нь хоёр хэсэгт ангилж үзэж байгаа. А нутрийн бүтээлүүд гэж байна. Заназр өндөр гэгээний хувьд яг энэ бүддийн шашны одоо Монгол одоо хев загвар, Монгол хэлбэрийг яг одоо бүрэлдэн одоо тогтооход гол үүрэг гүйцэтгэсэн. Дэг сургууль тийм. Дэг сургууль тийм. Хүн гэж энэ бүр зайлшгүй үзэх хэрэгтэй байгаа. Тэгэхээр ер нь шашны урлаг гэвэл бид нар ч одоо ингээд зүүн өмнөд Азийн одоо урлагтай ингээд танилцаад яг өөр өөртөө гэсэн онцлог байдаг. А гэхдээ нийтлэг хэллэг бол одоо бүддийн шашны урлаг гэж байна. А тэгэхээр өндөр гэгээний бүтээлүүд маань юугаараа одоо яг энэ Монгол одоо бүддийн одоо Монгол одоо бүддийн одоо тэр урлагийн суурийг тавьж байна гэхээр үндсэндээ одоо яг бурхтуудынхаа дүрт яг Монгол хүний одоо дүр төрх Монгол хүний одоо биеийн одоо зөв хэмжээ харьцааг өөрийнхөө одоо бүтээлүүд дээр суулгаж өгсөн байна. Тэгэхээр энэ маань хоёр юм шинжтэй юм гэсэн үг. Нэг талаас нь харахад бид нар бол одоо нэг юм бурханлаг дүр төрх харагдчихна. А яагаад бидэрт илүү ойр сэтгэлд ингээд буугаад байна вэ? Тэгэхээр энэ маань яг нөгөө Монгол хүний дүр төрх биеийн хэмжээ харьцаанд суурилж тулгуурлаж хийсэн учраас энэ маань бидэрт илүү ойр байдаг. Монгол бүсгөө гэвэл илүү бүр хүмүүсийн үзэгчдийн маань сэтгэлд хөрөн байх тийм ээ. Үнэхэрийн өндөр гэгээний маань 21 дарих бол давтагдчихгүй. Ерөөс цутгарын урлагийн нууцсан түнэл юм биш. Нэг хувь гаргаж авна. Нэг хэвээр тийм ээ. Тэгээ тэрүүгээр их онцлог. Тэгэр энд маань нэгдүгürt дүр төрх одоо тийм энэ дүр төрслийг одоо бий болгоход тэр зураач хүнээс гарч ирж байгаа юуг суйрлах уу гэдэг ингээд их чухал болчихоо. А хоёр дахь нь юу гэхээр энэ бүтээлийг хийж байгаа одоо технологи, арга, техник байна тийм. Тэгэхээр энэ маань одоо манай судлаач нар ингэж үзэж байгаа нь юу гэхээр одоо нэг удаагийн одоо тэр нэрх арга гэдэг. Тэгэхээр энийг бас цааш нь бид нэг гүнзгийрүүлж одоо судлах шаардлагатай байна.
нэг удаагийн тэр нэр харга гэхээр энэ маань ямар нэгэн зүйлд залгаа гагнуур орохгүйгээр ерөөсөл нэг удаагийн цутгуураар одоо бад суур зүйлд чинь бүх одоо зүйлтэйгээ ингэж цутгагдаж гарч ирээд ингэж цутгаж гаргаж ирснийхээ дараагаар одоо жижиг детал хэсгүүдийг цэвэрлэх одоо тийм ээ нарийн одоо ажилбаруудыг ингэж хийж байгаа гэсэн үг тийм. Тэгэхээр энэ маань одоо бурхтууд чинь ихтэй одоо ингэж гар одоо биеэр нь салгаад дараа нь эдрийг хоорондоо холбох юм тийм зүйл байдаг бол өндөр гэгээний бүтээлүүд төр энэ маань ерөөсөө ямар нэгэн залгаас ороогүйгээр одоо ингэж бүтэн ингэж цогцоороо ингэж одоо цутгагдсан. А тэгэд мөн одоо энд нарийн ингээд ажиллаж ярих юм бол одоо жоохон нэг мэрэгжлийн төвшин ингээд ярих юм бол тий одоо энэ бад суурны одоо өндрийн хэмжээ энэ одоо биетэйгээ яаж харьцж байна тийм ээ энэ харьцаа хэмжээ за тэгээд энэ одоо бурханлык дүрийг ингэж гаргахад тийм ээ энд одоо бурхтын одоо тэр нүдний харц тий харц гэвэл тэгэхээр зөвхөн харцны тэр одоо чиглэл гэхдээ хамрын үзүүрлөө ингэж одоо харсан байх тий энүүгээр бас их тэр нэг эрхэмсэг энэ бурханлык дүр төрхийг илүү гаргаж ирэх. За дээр нь мөн одоо энэ одоо цутгмал бурхтын өмсгөл ховц гэдэг. Өмсгөл ховц гэл ингээл харахад ингээд нэг юм орхимж дав ороос юм шиг боловч яг нарийн ингээ харахад энэ дээр бүр тэр энэ хүрлэр цутгахта материалын шинжийг тийм ээ хүрлэр цутгаж шít. А тэгэхэд энэ өмсгөл ховц нь гэхэд яг нэмтэн тийм одоо торгон юм материалаар хийгдсэн. Тэр материалын шинж нь бүр ингээд илүү хүчтэй харагдаж Тэгэхээр энэ бол ерөөсөө цэвэр тэр одоо уран бүтээлчийн мэдрэмж, таашаал, одоо ур авьяас одоо юу гэдгийг энэ бүх юм л одоо нэг хүнд одоо өстө ингэж бүрэлдэхүүн тогтцож тийм ээ. Үндэсний үндсэндээ л ийм сайхан бүтээлүүдийг бид нар одоо өнөөдөр ингэж үзэж харах бас их тийм азтай. Өндөр гэгээний дэг сургууль. Дэг сургуулаас үүссэн одоо олон шавнер, магадгүй урлаачдын олон сайхан бүтээлүүд байдаг. Бага гадна дотн ч гэсэн зөндөө гарсан. Яг өөрийнх нь өндөр гэгээний бүтээсэн бүтээлээс хэр их олон бүтээл гадаад улс орнд байдгийн бол алдагдсан бол энэ төрлийн мэдээлэл байл бидэнд бас хэлж өгөөч. Яг хоо энэ төрлийн мэдээлэлхэр яг одоо миний хувьд гэх юм уу яг тодорхой ярих бас боломж байхгүй. А гэхдээ бид нар одоо сүүлийн үед одоо мэдээлэл бас их нэлээд нээлттэй боллоо шүү дээ тий. Тэгэхэд ерөөсөө л энэ тентхийн том одоо тийм үү дуудлага худалдаа нь өндөр гэгээний бүтээлүүд одоо өчнөө одоо нэр тэдэн сая доллараар тэдэн сая еврогоор зарагдлаа гэсэн мэдээллүүд маш их ингэж орж ирж байна. Тэгэхээр үндсэндээ бол яаж юм хэрэг энэ маань бол яг улсын хэмжээнд цуглуулад авчихсан тийм ээ улсын одоо музейнүүдийн бүртгэлд орсон бүтээлүүд юм. Энэ бүтээлүүд маань үндсэндээ яаж юм хэрэг яг музейдээ цогч урмынхаа дагуу хадгалагдаад ингэж явчихна гэсэн. А хувь хүмүүсийн гар дээр хувь одоо цуглуулагчдын гар дээр бас өндөр гэгээний бүтээлүүд маш их байдаг. Тэгэхээр тэр Одоо энд би яг нэг юу хэлэх гэдэг юм хэрэг бас нэг юм иргэний нэг юм ухамсар гэх юм уу одоо баг иргэний зоригч гэх юм уу тийм ээ ямар нэгэн байдлаар одоо их бүтээлүүдийг бол аль болохоор одоо ядгата тэр цуглуулагч нар хүртэл энийг тийм ээ одоо нөгөө мөнгө гэж харахаас илүү энэ бүтээл бол одоо Монгол улсад байх хэвээр гэдгээрээ энийг дор дороо хадгалах энэ бол маш их юм чухал санагддаг юм одоо манай музейд орж ирэхэд цаанаас одоо энэ бүтээлүүдийн өмнө ирэхээр хүмүүс бүр одоо нэг сэтгэлээсээ юм нэг сүсгэлэх те бүр дуу чимээж гарахгүй бүр хэсэг хугацаанд одоо бүр ингэ саатаж өөртөө татгшоогоо ингэж нэг юм бясалгал хийж бурхтуудын өмнө ерөнхийдөө хүмүүс маш ихээр ингэж сууд те тэгэхээр эдгэр маань бол одоо тэрэнд бол бид нар бас их саад хийдэггүй хизээч бид нар саад хийдэггүй тэгэхээр тэр хүн болгон өөртөө ихөрөө энийг хүлээж авч байна хүн болгон өөртөө татгшоогоо энийг одоо одоо юу гэдэг юм бодол сэтгэл бүх юмруугаа ингэж одоо хурааж юм гэх юм уу а мөн одоо энд тавигдсан бүх үзмөр бүтээлүүдээс хүмүүс маш их тийм энергиг сайхан энергиг хүмүүс маш ихээр ингэж авдаг. Тэгэхээр энд бол ерөөсөй байнгын үзэгчд үл ерөөсөй дайлангуй өндөр гэгэн за тэгэл манай танка зургийн танхим те энэ танхимуудаар орж ирэхэд цаанаас бүтэн сэтгэлээ бүр байн байн давтаж орж ирдэг хүмүүс ч бас байдаг те Намаг бас энэ одоо урлаг судлаач ажил хийж хахад нэг Америкийн нэг иргэн байсан. Музейг үзнэ. Тэгээд нөгөө хүмүүс маань ингээл үзэл музей хаах цаг болчиход тахт чинь юусоо явахгүй үзэл. Тэгээд манах ч одоо нөгөө тохиоллогоо хонх дамраа дараал музей хаах болохоор нөгөө хүн чинь тусаа угаар авч. Тэр бүр тэг тогтож үзэж. Тэгээд би ямарсан таны тасалбараараа маргааш ирээд үйлчлэн дээ. Тэгээд тэр хүн миний мэдлэгэн бүр
3 өдөр дараалан хурж ирж одоо мөсийг үзчих чинь. Тэр гадны хүмүүс ч гэсэн яа тэр энэ дэр өндөр гээний бүтээлүүд бол дэлхийд хүлэн зөвшөөрөгдсөн юм тий. Одоо ингээд маш их одоо мэдээлэл бас их сайт болсон. Өндөр гээний талын судалгаа бол дэлхийн маш их олон орнууд энэ судалгааны ажлууд ин эрчимтэй ингэж явж байгаа. Тэр энэ дэр бид нар өндөр гээний маш их олон талаас нь бид нар өөрсдөө дотор басан судлах шаардлага дороос гарч. Яагаад гэвэл бид нар өөрсдөө юм сайн мэдгүй байхад гадныхан энэ чинь судлаад эхэлсэн байна тий. Тэгэхээр энээр бол өндөр гээний өөр их нь одоо тэр бүтээлийн ур хийц, тэр материал, технологи, тэр нэрх арга гэж юм яг ямар арга байсан тийм ээ. Тэгэхэд энийг бол ерөөсөн яг одоо их олон талаар нь бодлоготоор юм судалгааны ажлыг бол одоо яг хөө судалгааны ажил эхэлсэн байгаа. Гэхдээ энийг улам чанаржуулж, лавшруулж судлаж бид нар хаанаас ямар ч хүн орж ирсэн өөрийн юм шиг бид ингэж ярьж чаддаг байх хэрэгтэй байгаад байна. Үнэхээр энэ дурсгалынхаа музейгээр ингээд зочлоод үзмэртэй танилцаад авч яхад бол барьчгүй гайхамшиг бол мэдэрч энд ингээд саатаа суугаад баймар энэ намх орчинд тэ өөрөө өөртөө ярмаар тэ эндээс ад жаргал мэдэрмээр тийм л агшинг бичсэн музейгээр ингэж л яваасаа гэж хүсэж байгаа. Монголчууд нь чөлөө цагаараа гэр бүлээр найз нөхдөдөө эсвэл ганцаараа ч хамаагүй энэ музейн сайхан танхимуудаар яваад өөрөө өөртөө яриа өөрөө өөртөө бяцлахад магадгүй нь үзмэртэй ч ярьж болно тийм ээ. Тэгээд ингэ суугаад байх юм бол за одоогийн байж байгаа энэ цаг үед бол стресс бас тайлагдана шүү гэж боддгийн. Тийм учраас бол бидэнд нэг өдрийн ад жаргалыг бэлгэлж байгаа чамд болон танаа мүзэ хамт тулд их баярлалаа. Та нарын ажил үс гэгэн тунгалаг байгаасаа гэж би өрөөж хүсэж байна. Мэргэжлийн зураач хүн өнөөдөр дүрс төрлийн музейг удирж байгаа би их талархалтай маш их баяртай байж байгаа. Өөрөө бол урлагийн гэр бүл төрсэн. Аав ч нь Монгол улсын төрийн шагналт зураач. Мантхайсан хатан Мөнх Тэнгэрийн хүчндор киноны ерөнхий зураачаар ажиллаж байсан нэг монголчууд бид нар их сайн мэднэ. Ээч нь бол гайхалтай сайхан хоч хөвдөмчин байсан. Тэгэд бид хоёрын ард талд шүтэн гээд өөрийн чинь бүтээл байна. Энэ бол 2018 онд нөгөө дээд үүдгээд чиний бие даасан 19 оных хөлөө бүтээлийн зур байна л да. Тэгээ би бол түрүүнээс хойш хараад сууж байхдаа ээжтэй зориулсан сайхан бүтээл байна. Тэгээ хөгжмөр нь бол ээжтэй зориулж зураачийн хөдөлмөрөөр бол аавдаа зориулж дээ гэж тийм. Түрүүнд өөрийн чинь ажлын өрөөлө орж ирэхэд шарвын сэтгэлийн их шиг гээд сайхан аялах, хуучраа аялах дуурч ирсэн. Тэгээд би чамаг ээч чинь хуучир хөгжимч байсан учраас хуучир хөгжим зориулсан бүтээлүүд хуучирын аялахгүй их сонсдох юм байна даа гэж бодож ийлээ. Тийм. Ер нь зураач уран бүтээлчдийг бас хөгжимгүйгээр ер нь төсөөлөхгүй. Тий. Хаан л явна бид нэг баян хөгжимөө сонсч яддаг тий. Урлан дээр бол одоо би одоо жишээлбэл урлан дээр ороод хамгийн түрүүд юу гэхээр хөгжмөл тавьж одоо сонсдог тий. Тэгээд гоё зураг зурна тий. Тэгэхээр ерөнхийдөө яруу найраг одоо дүрслэх хурлаг хөгжим гэсэн энэ гурван том урлаг маань хооронд өөр салшгүй холбоотой нэг нэгэндээ дандаа ингэж одоо юу гэдэг одоо тулах одоо гурван нийлээд тулгын гурван чулуу гэдэг шиг яг ийм гурван зүйлүүд хөгжим яруу найраг одоо дүрслэх хурлаг энэ гурав байдаг тий. Аа би яг өрөндөө бол яг дан хууч хэрэгжмээ ээжийн шавнырыг одоо хочор төр тоглосон гоё аялуунуудыг байнга ингэж сонсдог. Хочор өгдөмч өөр их гоё. Одоо чадахгүй хүмүүс ингэж чихраад байгаа чихэн чиртэд. Яг дуургаж чаддаг хүмүүс төл тэрэн шиг одоо гоё юм хөхтэй аялуу бас байдаг ба. Тий одоо шинэ хочор өгдөмч гэдэг юм уу, шанс өгдөмч гэдэг юм уу энэ бүгд бол ур зүгээс гаралтай штэ. Тэгсэн мөртлөө одоо ур зүгт бол баг ер нь тоглохтой болцсон. Тэгэхээр дахиад нөгөө монголчууд бидний нөгөө онцгой авьяас ямар нэг гадны бүтээлийг өөрийн мэт болгоод төгс тийм ээ тэрний бас нэг сайхан чанар юм болоо гэж бодож байгаа шүү дээ. Тэгээд өөрийн чинь хувийн уран бүтээлд их хэмжээл төсөө.
бүтээлт оруулж хөргөлж өдрөг сайхан байх болтугай. Тэг удахгүй магадгүй манай үзэгчд өөрөө чинь шинэ уран бүтээлийн үзэгчлэнд саат морилно уу хаа гэж бодож байна. За их баярлалаа. Тэг танаа хамт олонд ч ихсэн ажлын өндөр амжилт хүсье.